За дэлхийн монголчуудын хэмжил радио 88.3-т хамт байгаа сонсогчдоо дахин өглөөний мэндийг хүргэе. Мэдлэг гэж минингийн тал ураатай та мэдгүй нэвтрүүлэг маань эхэлж байна. За радиогийн 2 дугаар студид хөтлөгч Ундрах, Од, найруулагч Эрдэнэ Мөнхнөр ажиллаж байна. За мөн продюсер Бат баяртай баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлэгтээ ханиадтай тэмцэх ээжийн нууц Аквамарис хамтран ажиллаж байгаа. Баярлалаа. Баярлалаа. Өглөөний мэндийг дахин хүргэе. За өглөөний мэнд. За баярлалаа. Өнөөдөр 25 оны 9 сарын 23-ны мигмар гараг газар зүйн сэдвтэй асуултууд бэлдсэн байгаа. За та тэгээд 77 77 38 83 77 77 88 30 дугаар дээр холбогдож орж ирээрээ юу ч асууж магадгүй шүү. Газар зүйтэй сайн хүмүүс ороод ир. Бөө эсэн ч ороод ирээ нэг хүнд юм бэлдээгөө гэж бодлоо. За шууд залгаад ихсэн манайхан хэд байна? 8865 байна уу? Байна өглөөний нэг хөл байна уу? За өглөөний минь сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За энэ холдод бол амархан асуулт. Ираны нийслэлч нь Ираны нийслэлч Тегра. Тэгвэл Тегра. Рио де Жанейро гэж хотын нэр өгдөг штэ, Бразилийн хот өгдөг штэ. Энэ хотын нэр нь юу гэсэн утгатай? Рио де Жанейро. Уг нь сонсч илээсэн юм байна. За сонсч. Нэг сахиусан тэнгэрийн хамгаалт гэж үү. Иймэрхүү. Лос Анжелес дандуурсан. Лос Анжелестэй хандуурсан уу юу? Тийм юм болов. Рио де Жанейро. Баггүй юу? За бодож үзээ. Бурхны ивэл мэвэл гэсэн үг гэж байна. За. Жанейро гэдэг дээр нь анхаарах хэрэгтэй юм шиг байна. Тэгээ Рио гэдэг чинь бас өөрөө ер нь яг ингээд үгийн үндсээр нь хайх юм бол хилнүүд хоорондоо холбоотой шүү дээ. Тийм байт. Манай 90. Өглөөний мэнд харин бол даа. Өглөөний мэнд. За, Рио де Жанейро хотын нэр нь ямар утгатай вэ гэсэн асуулт юм жаа. 1-р сарын гол гэсэн. Тэгэлгүй яг Рио гэдэг нь гол баха. Жанейро гэдэг нь 1-р сар бах тийм бил юм байна. Жанейро юм ба шүү дээ. За сайн байна. Тэгвэл Хятад улсын хамгийн урт талд байдаг арал ямар нэртэй вэ? Хайнан арал. Тэгэлгүй яах вэ? Өмнөд Африк, Америк твийн хооронд ямар далай байгаа вэ? Атлантын далай. Бүр зовлонгоо хариулж штэ. Арайч тий баярлаа. Бодохгүй юм уу? Ядаж бодож үзүүлээ. За өдрийн ажилд амжилт. Сайн байлаа. Баярлалаа. За. Дундаг юм уу? Бодох ч үү тэгэл хариулчих юм уу? 90 тэгдэг байна уу? Байна өглөөний мэнд ихмээ байна уу? Сайхан амарлаа. Амжилт ихмээ. За энэ юу гэж байгаа лээ? Рио де Жанейрог таацсан уу? Таацсан. Тэрнээс чоо шахаад 2 асуулт таацсан. 1-р сарын гол гэж. За. Монтевидео гэж ямар улсын нийслэл вэ? Монтевидео чинь нөгөө нэг Уругвай нөгөө Парагвай үлээ. Аль нүгээр нь авах юм? Нэгийг нь хэлвэл шууд зөвийг нь хэлвэл авна, бурууг нь хэлвэл унгаана гэсэн. Парагвай. За боломж байж л. Юу хурдан гард юм дээ. Угаасаа дараагийн хүн Уругвай л гээд ороод ирнэ шүү дээ. Уругвай гинэ. Тий. Эхлээд хэлсэн юм чи яах вэ? Яг нь Америкийн орнууд чи халиад. Тий. Би өнөөдөр айгүй гоё ааштай байгаа. Тэгэхээр баярлалаа. Шри-Ланк арлыг. Баярлалаа багш нараа. Шри-Ланк арлыг хуучнаар юу гэдэг байсан бэ? Шри-Ланк. Нэг одоо нэг цайны нэр байгаа шүү дээ. Тий. Даржээлэн бодлоо. Ханасаа хэлээд хэлээд. Дараагийн үндэ болно ч. Тийм ба. Өдрийг сайхан өнгөрүүлээ. За баярлалаа өдрийн ажил. Даржээлэн чинь нөгөө нэг энэтхэгийн цайны тариалангийн тийм билүү. Тэгвэл бас юутай л ярьсан юм тийм. Хүлээл хийсэн. Жон төрүүлчих санаатай л. 94.1 Хэмжил радио. Өглөөний мэнд Тимур. Өглөөний мэнд. За Тимур, Шри-Ланк чинь өмнө нь ямар нэртэй байлаа? Ceylon. Зөв штэ. Хавай арал ямар далайд оршдیں۔ Хавай арлууд чинь за номхон байж. Гадрын зургаас орж байна. Хурдан зургийг тав.
Тэгээ хүний ер нь хамгийн эхний юм ер нь их зүг байдаг дөө. Газраас ууж шүү. Номхон далаад орох юм шиг байна. За зөв. Эхний зүйлс ер нь дандаа зүг байдаг шүү. Зөв. Ямар нэртэй хойгийг өөрөөр Африкийн ивэр гэж нэрлэдэг вэ? Африкийн ивэр. Тэгтээ бас ивэр. Заваас дахиад гадрын зураг одоо бодсон доо. Африкийн ивэр. Нэг хойг байх нь ивэр шиг хойг. Юу энэ нэг хойгийн нэрл байх хэвээр доо. Хойгийн нэр Хойг тий. Юу гэрнэ дүрсээр нь болохоор Этиопийн болов гэж бодохгүй юу? Тэр аваараа хөө. Тий. 5 Самалийн хойг байж болох. Тэр болох уу гэжсэн. Болно самалийн хойг гэж. Том болж байна. Тий. Тимүр сайн байлаа. Ялагч За баяр үргийн өдрийн ажилтны амжилт. За. мэдлэгтэй юм уу? Газрын зураг толгойдоо зурж байгаа л тэгэл хамаг. Тийм байна. Би ч одоо толгойдоо зурх гэхээр газрын зураг зурагдахгүй заваач үзээд гээд. Дэлгсэн тэрлэгээс цаашаа ер нь их явахгүй хэвчээ. Дэлгсэн тэрлэг. Тийм байгаа сте. Хоцтой нэг орс оруулаад уртаа нэг хэд оруулаа. Байна. Ба нүглөө нэмэлт. Яаглаа нэмэн цаа хамарсан уу? Ганаа нөө. Ганаа амжилт. За ганаа Болгар улсын нийслэл юу вэ? Сочи. Сочи? Болгар улсын нийслэл. Нөгөө Сочигийн өвлийн олимп болсон Сочи юу? Биш. Юу лээ. Гааргаа тана. Бага. Софи юу? Софи. Зөв штэ. Нэг гоё эмгтээлэг нэртэй те. Тий. За сайн байна. Суэцийн суваг ямар хоёр тэнгисийг холбодог вэ? Суэцийн суваг. Санаач юу үчлээ шүү. Суэцийн суваг. Одоо тэгээ бууд шүү. Тий, бууд. Баримжаалал. Тий. Дөрөв нэг шиг Хоёр тэнгис. тархиндаа зурж байгаа л. Эгийн тэнгис. Карибын тэнгис. Сайхан буудлаа. За тэр ажилтны амжилт баярлаа. Хариулт нь бол зүгээр дүүстаасгээ ороод ирд юм байна өө. Буудах ч бас гоё штэ. Гоё 9665. Байна уу? Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Сайхан амарч нөх юм бэ? Бахоо Батгүй байна уу? Батгүй амжилт. За Батгүй Суэцийн сууг ямар хоёр тэнгисийн хооронд нь холбоотой байна? Суэцийн сууг Улаан тэнгис. За зөв. Нөгөөх нь Газар зүүн тэнгис. Тэглгүй яхав дээ. Тэглгүй яхав маш сайн. Газар зүүн өргөн мэдлэгтэй хүн орж ирсэн байна. Тэгвэл дараагийнх нь асууж л та. Вьетнам, Таиланд хоёрын голд далайд гарцгүй нэг улс байдаг. Нэр нь юу вэ? Вьетнам, Таиландын голд. Хариулт авъя. Камбоч юм болов? Камбож биш ээ. Камбож. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа. Өдрийн ажилтны амжилт хүсье. Тэгтээ сайн байсан. Газрын зураг төсөөлж зурж байгаа. Бужигнуулаад штэ манайхан ч. 9688 байна уу? Өглөөний мэнд. За өглөөний мэнд. Хин блэ? Сэлбэн. Сэлб амжилт. Сэлбэн. За хаана явж байгаа? Вьетнам, Таиланд явж байгаа тийм. Вьетнам, Таиланд хоёрын голд даглаад гарцгүй ямар улс оршиж байна? Лаос. Лаос. Антарктид төв ямар далайгаар хүрээлүүлдэг вэ? Өмнөд далайгаар. За хамгийн сүүлд тусгаар тогтносон улс тэгвэл ямар улс юм болоо? Одоо дэлхий дээр үү? Албан ёсоор хүлээн зөвшөөрөгдөөд нэгдсэн. Хамгийн сүүлд зүүн орсон гэж. Нүүбийн гишүүн болсон. Косово шүү дээ. Байх ёстой гэсэн чинь. Байтураа. Косовогийн дараа юу хэлээ? Косово шиг зөвшөөрөөгүй лөө. Истэнэрэ. Өмнө судаа. Тэглгүй яхаа. Мо. Маш сайн. Яста байж байгаарэ гэж байгаа л. Яг ч болсон тий. Тэгсэн. За баяр үргэе. Өдрийн ажилтны амжилт. Сайн байлаа. Сайн байна. Ондог нөө. Онц. Маш онц гэж дүн байхгүй л ахaltaа. Бано. Өглөө бэлгэн сайхан сайхан амарлаа. Амжилт хүсье. За зөвхөн Франц, Испани хоёр улстай хилэлдэг жижиг газар нутагтай улс ямар улс вэ? Франц, Испани хоёртой хиллээд байна. Жижиг юм байна. Жижиг. Испани урталцсан Португалыг одоо жижигтэй гэж авах юм бол Португалч нь гэхдээ Францтай хэлэхгүй шүү дээ хөө. харин тийм далай дээр
болчиход байгаа Тийм. тийм. За Нөгөө тал руу нэ, нөгөө тал руу нэ. Ийш чинь угаасаа харахгүй л яг харахгүй л толгойр гэдэг юм аа. Тийм. хойдтой үл юу байгаа? Андаар байгаа. Тэр чинь шүү дээ. Маш зүг. Ямар гоё хөөсөн. Аа. За дараагийн асуултыг хэлж байгаарай. За, Макао арлыг 1999 он хүртэл ямар улс эзэмшиж байсан бэ? Макао арлыг. Колумбис шүү Тэ. Макао. дээ. Тэр чинь. Иртана забууцсан. Бууцсан. Биш байсан шүү. Онсонгүй. Гэтэ сайн байлаа. Баярлалаа. Баярлаа. Өдрийн ажилд амжилт хүсье. За мундаг. Чи миний нэг асуултыг идчихээн те. Идсэн үү? Идчихэж штэ өмнөх нь яаж аа. Дараа нь нөхнөө. За, тэгээ байна. Ава байна уу нэмэн. Сайхан ууш нөх юм бэ? За инхот байна муу сурагч байна. Чи 0-1 аллаа. За амжилт. Хөлийн зөвшөөрсөн юм аа. Инкод хичээл мичээл дээр нь сууж байгаа мó. Суугаараа болохгүй ээж аваа ирж уулзуулаарай. Амар муухай багш шүү дээ. За Макао арлыг 99 он хүртэл ямар улс эзэмшиж байсан бэ? За одоо боотнаа. Англи да. Англи гэд сая буруутсан шүү дээ. Тий, англи гэд буруутсан. Тэгэхээр ахаад нэг хөлбөр хэлээ тий. Сөйлөнч. Дураараа. Тэгээд дураараа сурчод байдаг тий. Айгу өөрөө. Хоёр руу салааны хаагор магор суучаал. За дараагийнх нь юу гэж бодох юм? За Испани гэж бодъё. Баярлаа. Ойрхон байлаа. Гэтэ биш байлаа. За өдрийн ажилд амжилт баярлаа. Нэрээ босурт юм байна уу? 77 3883. Бано. Алло. Сайн байна уу мөгөт хамжилт. Хадагч. За сайхан амарсан байхаа. Сайхан. Сайхан амарлаа. Аха. Макао арлыг 99 он хүртэл аль улс эзэмшижсэн бэ? За би нэг 2 нэр байна. За. Франц, Португал хоёрын нэг байдаг. За нэг нь бол байна. Нэг нь бол байна. За Португал. Маш сайн. Ёстой гоё. Португал. За тэгвэл саран дээр анх хөл тавьсан хоёр хүний нэг нь Нийл Армстронг. Нөгөө хүнийх нь нэр нь хэн бэлээ? За одоо наач Армстронг нөгөө чинь хин гэдэг лээ. Харин тийм ээ. Уг байна. Тэгэхээр магчаад байх юм аа. Тэгнэ. Ахаа жоохон төхүүлвэл аавна. Санжээ. Смит үү? Оо, Смит биш ээ. Ахаа жоохон зөрөөд байна. Хол явж байна. За тэгвэл байжээ. Болох уу? За өдрийн ажилд амжилт. Сайн байсан шүү. Баярлалаа. За. За тийм угаасаа Нийл Армстронгийг хүн болгон мэднэ. Нөгөөх нь хэцүү юм байна те. Миний санаанд орохгүй маань. Аха. Ямар гацаа байсан. Прагид гацаалт хэлээ те. Тэгэлээс юуны 3 дахь нь болохоор хөлгөөсөө буугаагүй. Тэгээ саран дээр одоо гიშгсэн хоёр гурвал байлаа. Би хоёул явсан гэсэн санагдсан шүү. Үгүй хоёр нь буугаад нэг нь хөлгөхтэй байсан байхгүй. За. Гурван хариултууд орж ирээд л. Тийм байна. 9994 байна уу? За өглөөний мэнд. Сайхан амарсан юм бэ? За. Хин бэ? Автомат байна. Автомат. Амжилт. За саран дээр хөл тавьсан хоёр хүний нэг нь Нийл Армстронг те. Нөгөөх нь хэн блэ? Олдер юм билээ. Ихин гинэ? Олдер тал нэр байх хэрэгтэй да. Олдер. Яг уу. За. Зөвхөж байна те. Тэгээ хараа нөгөө овгийнх нь үг нь нэр нь дутуу. Эхний нэр нь байхгүй болохоор яг зөв хариултыг авахд хэцүү байна. Гэж байна. Нэр хам. Гэт байна энэ хүн. Тий. Тоглоом Олдерийн нэр байх тий. Тэгээ Олдер чинь ер нь бол яг хөө нэрэнд нь байна. Тийм. Тэгээ тоглоомын түүх мөх гэж жоохон төхүүлч. Тэгээд сайхан зантайгаа шинэлт болгоцсон шүү дээ. Худлаа заримдаа би муухай зантай байна. Ер нь миний зан худлаа барьцгүй. Гагваа гах байна хүн. Буудах уу? За буудана да. За нэг буудчих. За би нэг буудчаа тэгээд юм хэлэн шүү. Тэ уцаа шууд цааш. За 5 Олдер. За ядаж энийгээ гүйцээчүүл яг авах гээд байна. Олдер гэдэг дутуу байна нэг үсэг дутуу байдаг. Олдер Смит. За. Сайхан өнгөрүүлээрээ баярлалаа. За. Юу таа нэг 7 цагийн юун дээр өглөөний хөгчин морин жилтэй гэдэг л хөгчин гахаа юм байл шүү. Тийм үү. За энэ юун дээрээс харин мэдээлээ. 15 он. За баярлалаа. Засаж өгсөнд баярлалаа. За өдрийн сайхан амжилт. За.
Яг зөв. Хаяа андууржин дүрх юм байна. Билам зурлах юм байна. Манай. Тэгсэн дундаа төөрн нууж. 88 байна уу? Сайн байна өглөөний минь. Цаглооны минь болоо. Мөнх жаргал. За мөнх жаргал бол яг мэднэ. Нийл Армстронгийн нөгөөтг нь хэм блэ? Баз алтрын. Тэгэлгүй яг уу бааз алдрын. Buzz Lightyear юу юм уу те? Тэр чинь баг тэрнээс идүүл хийсэн. Угаасаа тэгээд нисэж мисэд идэв шүү дээ. Хамгийн хойд зүгт оршдог нийслэл хоттой улс чинь аль нь вүлээ? Наадах чи би дөрөнтөө 2-3 удаа асуулгаад унжижсэн шүү дээ. Одоо тэгэл нэг унахаас яах вэ? Тийм. Наадах Хүүтэн газар байх гэдэг те? Хүүтэн газар байхаар юу гэж нэрлэж болох вэ? Баялал. Та хоёр. Зүг харин яг наадах чинь нөгөө юутай Финландыг андуурч хэлчихэд идэв Яг хөө 2-3 унжижсэн хүн болвол те? Скандинав руу. За. За согтууруулахундаа зарж болохгүй гэдэг нэг Америк хууль гаргасан шүү дээ, тий. Энэ хуулийг ер нь энгийн ярианд ямар хууль гэдэг үлээ? Өөрөө үл үү? Нөө тийм яах. Маач хэлсэн. Тэгсэн шүү дээ. За сайн байла мөнгө жаргалаа. Ингээ 3 асуулт хариулчлаа шүү дээ. 3 те? Оо за. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За өдөр ажилт амжилт. Мөнх жаргал мэт юм ундгуудыг ерөөсө битэд өг. Амар уурсан. Хайшээ. Гэхдээ яг хөө тань чинь өмнө алдчихсан малчсан гэхээр чинь тэгэл яг хөө тань чинь барах юм шиг үгэлснэ чинь амар ирүүлээ гэдэг таахгүй. За юу яах вэ? Жохон байх уу? Харин яг хөө нэг за 90.1 дуудлага энэ дуудлага авчих юм байна уу? Бань. Сайхан амарсан юм бэ? Хамсаа өглөөний минь гана. Гана амжилт. За Сарнайн дайнд ямар улсад өрнсөн бэ? Сарнайн дайн. Ямар гоё нэртэй. Бас тийм их алдартай дайн байдаг шүү дээ. Алдартай ч гоо түүхэн. Дайныг хасчуулын айгуу гоё тийм романтик юм дээ. Сарнай гэхэр чинь. Хоёр өөр улс байна уу? Нэг л улс. Нэг л улс байгаа. Нэг улсын газар дээр л юм байна. Сарнай дайн. Тийм. Тэв дөхөхгүй юу? За одоо Тэврээ орчил. Яг уу төхүүлж. Баруун тишээ гэх үү? Юу гэх үү? Баруун. Баруун тишээл гэл төхүүлжээ те. Манахаас бол. За дэлхий чинь бөөрийн хийлээ баруун. Манахаас баруун тишээ. Баруун тишээ яваад үзэх. Нөгөө тал руу гал. За мэдгүй Аргентин эднэр байна уу? Өдрийг сайхан өнгөрүүлээ. Саараа биш шүү. За өдрийн ажилд амжилт баярлаа. За яах вэ? Андуурч. Хойд. Тий. За өнөөдрийн нэвтрүүлэгтээ маань ханиадтай тэмцэх ээжийн нууц Aquamari самтран ажиллаж байгаа. Aquamaris бол ер нь хамрын хүндийг цэвэрлэх бүтээгдэхүүн. За тэгээд спрей хэлбэрээр байгаа. За тэгээд нөгөө хамар угаадаг юугаараа байгаа. Шингэнээр Ус алга шүршлэг. Тий, одоо нөгөө хамар угаадаг бүтээгдэхүүн гэдэг чинь бидний одоо хэрэгэлт саншин чинь болохоор нөгөө юм цорхтой дангач юм уу угаалтур сав байгаа. Тэнгүүтээ тэн дээр нь яг зориултын юм давс байгаа. Тэгээд тэрийг яг буцалсан усанд тийм карантины усаар угааж болох юм байлээ шүү дээ бохирч нэг. Тэгээд буцалсан усаа бүлээсгэж байгаа тэндээ найруулад яг хамраа угаадаг юм бүтээгдэхүүн. Тийм яг тийм зориулт юмар угаахаар бас нэг хайх тэр өвддөг юм лээ шүү дээ. Яг үнэ. Одоо гэрийн аргаар бид нэр хамар угаадаг юм гэдэг шүү. Алдаа шүү. Тэр нэг тэнцвэртэй байх хэрэгтэй шүү дээ. Одоо тэр давс усны хэмжээ бид нар чинь нөгөө нэг өөртөөхөөрөө ингээд монголчлоод хийж байгаа учраас хэмжээгээ яг нарийн зөв тааруулж болохгүй. Тэгэнгүүт нөгөө хамар маань буцаад өрөвсөд хуурай шаад ч юм уу элдв асуудал гардаг. Тэгвэл Aquamaris бол яг таны хамрыг чигшүүлэх бусад ижил төрлийн бүтээгдэхүүнийг бодвол 1.9% давсны уусмалтай. Энэ бол одоо хамгийн тохирсон хэмжээ. Дээрээс нь baby тусал гэдэг Адриатын тэнгисийн цэвэршүүлсэн усаар. Тийм. Ер нь бол байгаль дээр байдаг орц найрлага учраас бидний бие махбодод бол ямар нэгэн тийм сөрөг зүйл байхгүй. Тийм. Ер нь бол хинч хэрглэж болно гэсэн үг. За тэгээд цацлах нь хамрын үндийн тайвар угаах хуурай давстай гүц гэдэг нэг зориулт юм хамт ирдэг. 12 нэр төрөлтөй 9 өөр үйлдэлтэй Эрдэс бодистой далайн ус юм бэ шүү. Ер нь бол тэгээд бүх насныханд тэр тусмаа мэдлээд төрөөд удааг байгаа жоох нь. За тэгээд жирэмсэн хөхүүл ээжүүдгээд бүгдээрээ хэрэгжилж болно. Эсрэг заалт бол байхгүй гэж байгаа. Энэ нөгөө нэг Адриатын тэнгисийн Северний Велебит гээд ЮНЕСКОд бүртгэлтэй хамгийн цэвэр хэсгийн 5 м гүний цэвэршүүлсэн эрдсээр баялаг далайн уснаас гаргаж авсан давстай юм байна. За дусал байгаа. Дусаа чиргэлнэ. Шүршлэг буюу спрей байгаа. За тэгээ хамрын цацлага одоо энэ хамрын дайвар хүндий угаах хуурай давстай гүцгээд 12 нэр төрөлтэй 9 өөр үйлдэлтэй эрдэс бодтой юм
бүтээгдэхүүн биш үү? Тэгээ хамар онгорхойсноор ер нь бол нөгөө чих бас өвдөхгүй. Чих өрөвс янз бүрийн юу болохоос хамгаалдаг. За дээрэс нь хамар цэвэрхэн те амьсгалын зам нь цэвэрхэн байснаар ханиа томоноос бас давхар сэргийлж чадна. За энэ бүтээгдэхүүн маань хамрын хүндийн салтыг чийгшүүлнэ. Хамрын хүндийн салтын эд эцсийн үйл ажиллагааг дэмжинэ. За салтын хөөнгийг буулгана гэдэг чинь нөгөө хамар битүүрхийг бол бас гайгүй болгочихно гэсэн үг. За өрөвслийн эсрэг үйлдэл үзүүлнэ. Хамрын хүндийн бохирдлыг мэдээ цэвэрлэнэ гэдэг ийм олон ашиг тус байж байна. Өдөр тутамдаа хэрэглэхэд тохиромжтой. Тийм. За тэгээд ер нь хүн өдөр болгон гараа угаадаг шигээ ер нь ханиа том уу амьсгалын замын өвчнөөс сэргийлэхийн тулд энэ Aquamarine-ийг хэрэглээрэй гэж танд зөвлөё. Тийм тэгээд шүршдэг учраас хамрын хөндийг жиг цэвэрлдэг гэж байна. Бага насны хүүхдийн хамрын гимтээхгүй хязгаарлагч хушуутай гэж байна. За даралт нь бага насны хүүхдэд зориулсан бага даралттай учраас хэрэглэхэд аюулгүй. За тэгээд найрлага нь бол яг түрүүн дурдсан те. За гих мэтчлэн ингээд маш олон давуу талууд байгаад байна. Ер нь бол одоо яг ханиад нүүлрэл эхэлж байгаа учраас бид нар урьдчилан сэргийлэх дархлаагаа дэмжихээс өөр арга байхгүй мэдээж халдвар бол бугасаа л аавна. Ахын тодорхой. Тийм учраас яг нь хамраа цэвэрлэх нь чухал байх нэ. Амьсгалын замын одоо эрүүл ахуйгаа сайн сахиад өгөөч л гэдэг байгаа шүү дээ. За Ad Farm-ын бүх хэмжээ сангуудаар борлуулж байгаа. Дээрээс нь онлайнаар захиалаад үнэгүй хөргүүлээд авчих боломжтой. 1818 техник гэсэн дугаар байгаа. 1818 техник. За ангид нэвтрүүлэгтээ ханиадтай тэмцэх ээж нууц Aquamarine хамтран ажиллаа. Баярлаа. За хүмүүс маань залгаад байна авчихъя да гэс тий. 85.8 байна уу? Я өглөө нэмтрэг гамбаа байна. Гамбаа. Нэмэндээ. За гамбаа Сарнандан аль улсад боллоо? Англи. Тэгэлгүй. Англи. Калифорни хойг ба штэ. Ямар улсын нутаг дэвсгэрт багтдаг вэ? Калифорни хойг. Яг хойг нь Мексик зүйлүүд. Зөв. Одоо нэг их модох хэрэггүй юм уу? Аваад. За тэгвэл Сталины зөвлөлт холбоотоос Гитлерийн Герман хоёр ямар улс руу зэрэг дайрснаас болоод хоёрдугаар дан эхэлсэн бэ? Польшийг хоёр талаас нийцсэн шүү дээ. Баярлалаа хаа. Маш сайн байлаа. Ялагч боллоо. Өдөр ажиллана амжилт хүсье. За. Зовлонгоо орж ирээл зовлонгоо. Гараа явлаа. Мондөг ахаа. За 90-с. Мано. Самбано. Сайн нэмэндээ. Мөнгө жаргал. За энэ улс 1603 оноос 1868 он хүртэл буюу 265 жил өөрсдөө гадны орнуудаас бүрэн тусгаарлаж байсан гинэ. Ямар улс вэ? Ази улс. Зөв явж байна. Тэгвэл одоо 265 жилийн турш. Тийм ер нь алд түүхэнд бас алдартай тэмдэглэгдүүлсэн байдаг шүү дээ. Сонирхолтой тийм болов. Хятад. Өдрийг сайхан өнгөрүүлээ. Баярлалаа. Сайн байна. Өдөр ажиллана амжилт. Би нөгөө мөнгө жаргал гэхээр нөгөө бодсон ч юм биш байна. Өөр мөнгө жаргал. Ээлгүй яах вэ тий. 77 3883. Эвтэгс. За өглөө нэмэндээ. Амжилт хүсье. За асуултаа сонсцсон уу? Наад чинь юу Япон юм шүү нөө. Зөв шүү. Япон гэж наа. Тэгээд ер нь болигээд яасан байдаг ш, нээсэн байдаг штэ. За ер нь болио гэдэг. Нээсэн гэдэг нөхөр ховсгол ийсэн юм шүү. Угаасаа яхад тийм олон жил яаж гэдэг юм байх. За одоо дараагийнхан жоохон хүндэрнэ. Тийм байна. Өмнөд Америкт тэвд вэ штэ. Далайд гарцгүй хоёр улс байдаг. Нэг нь Болив, нөгөөх нь айл улс вэ? Өмнөд Америк. Болив мөрөв нэг чиг мэлхэн реакц байгаа гэдэг. Чил өсөө юу л зөө байж. Тийм. Чил болив нэг донд нэг юм байгаа шүү дээ. Энэ донд хараа юу байгаа вэ? 5 4 3 2 Төхөлөх үү? Чийл бол далаа эрэхтэй тий. Тэгээ наашаага тэгээд энэ донд байгаа. Орж ирэхгүй байна уу болив. За баярлалаа. Өдөр ажилтна амжилт. Нэг асуултандаа хариулж өгөөл галаа. Мундаг байлаа. Мано. байна. Амин өглөө. Сайн өглөө нэмэндээ. Төгсөө. Амжилт. За энэ Өмнөд Америк төв далаад гарцгүй хоёр улсын нэг нь Болив, нөгөөх нь Уругвай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За зүгсэн шүү. За өдөр ажилтна амжилт. Уругвай ч бас далаа эрэхтэй. Тийм бах. Чил чин бол бүр яг ингээд
урт сунж тогтсон байдаг үстэй Тийм, тий. нөгөө нэг- Далаагаараа. Одоо зүгээр ярих юм бол би зүгдээ жоох юм уу? Баруун талынх нь нэрэг тэр Ийшээ гэж байна. Ийшээгээ ингээд Тийм, баруун талынх нь, баруун талынх нь, баруун. Аа за баруун юм байна. Тэгвэл Уругвай ч нөгөө талд нь байгаа ч юм. Зүүн талд нь. Аа 86 85 байна уу? Өглөөний мэнд Фүрүүж байна. амжилт Аглаа хүсье. нэмэнд. 3 дахь хүн болж байна. Хариултаа авч болно. Парагвай. Оо мундаг. Пүрвж ав те. За. Сайн байна. Бяцхан хүү тарган ир. Энэ юуны нэр вэ? Хөө бяцхан хүү тарган. Англиар нь ярих юм бол Little boy. Fat Man and Little Boy. Тий. Нэг сайхан юмны нэр бол биш. Юуны нэр бишээ? Сайхан юмны нэр бол биш шүү. Сайхан юмны Тий. нэр бол биш. Аашлах дараагийн хүндэ боломжтой. За, өдрийн ажил намжтай үсэ. Баярлаа. За, баярлалаа. Тэ сайн байсан. Асуултанд хариулаа л гарсан. 9:30 байна уу? Өглөөний минь Өглөөний мэндээ сайхан амарсан уу? сайхан басна. Өмнө Түмэдээ амжилт. За, бяцхан хүү тарган ир. Юуны нэр вүлээ? Little boy. Fat guy. юу үстэй. Нэг Японд дээр хайсан. Тийм. Тийм ээ. Яг үнэн маш зөв. Хирошима, Нагасаки Тийм. хоёр дээр хайсан тий. За Парис хотоос 20 км-ийн зайд байдаг хааны ордныг юу гэж нэрлэдэг вэ? Парисаас 20 км. Хааны ордон тий. Тий. Алдартай. Тийм. Англихан юу ордоглохгүй. Бас их гоё нэртэй. Надад нэг гоё сонсголонтой сонсогдоод байдаг шүү дээ. Ямар ордон бэ? Бэ. Версалийн ордон. Оо тийм яах вэ юу? Гэнт ороод ирсэн үү? Сайн байна. За дараагийнх нь жоохон хүнд юм да. Гэхдээ гайгүй юм шиг байна. Йемен, Оман зэрэг улсууд ямар нэртэй хойг дээр оршдог вэ? Йемен, Оман. Ийм за томоо өтер чаана гэтлээ. Хойг гэсэн. Тий, хойг нь хэлж бол. Хойгийнх нь нэрийг л хэлнэ. Йемен, Оман, Тав, Дөрөв. Юун дээр л аа. Юун дээр? Хойг аравтай л аа. Тав арав гэдэг. За. Хойг юм уу? Хойгийнх нь За юуны хойг вэ? Зөв л яваад Араби байна. хойг. Зөв. Түмээ сайн байлаа. За өдрийн ажилд найзтайс баярлалаа. Манай өнөөдрийн анхны эмэгтэй яригч баярлалаа. Сайн байна. Бид гэхдээ өнөөдөр үнэхээр сайхан ажиллаж байгаа. Тийм байна. Энэ тэгээд нэг ийм хүүхдүүд байдаг шүү дээ. Ер нь бодож итл ороод ирдэг тий. Тэгдэг. Тийм хүүхд байна. Манай төмөө бол Тэгдэг. Чи ер нь гэхдээ яг хүнээс шалгалт аваад байдаг уу? Шалгалтын дээр гэсэн. би гайгүй байсан. Яг уу. Яг. Ер нь бол хуулуулдаг хүүхд байсан. Байна уу? Нэмэнд Өглөөний минь сайхан уулзсан уу? сайхан амтлаа хэлээ. Тогтхоо байна. Тогтхоо. За. Тоотой амжилт. Зөвлөл холбоот улсын бүрэлдэхүүнд хэдэн улс багтжсэн бэ? Би явж байгаас л таарч байна. Зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улс. За, стано улсууд бид бол 13 гэж авчдаг юм. 13. Жохон зөрчлөө. Тийм байна. Тийм. Баг зэрэг зөрсөн шүү. Өдрийг сайхан. Өдөр ажилтнаа. Баярлаа. За, байна. За. Авахд арай л зүрээд байна те. Энэ гэхдээ бас нөгөө нэг амархан дууфтар дуудаа. Тийм манайхта ер нь ойрхон юм чинь те. Советский Союз Социалистических Республик гэдэг те. СССР чи. Дахиулъя. Орооцолцсон юм болчлаа те. 91 тэг та байна уу? Алло. Өглөөний мэндэ. Сайхан амарсан уу төрөө амжилт. За, зөвлөлтөд хэдэн улс багтчихлаа? 10. 10. 3 бол биш. Зөв. 15. Сайн байна. Маш сайн. Роми 16. Роми эзэнт гүрний албан ёсны хэл нь ямар хэл байсан бэ? Ром. Ромо. Роми эзэнт гүрний албан ёсны хэл нь Испани юм болов? өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа түрүү. За зорсон шүү. За өдрийн ажилд амжилт баярлаа. За баярлалаа. Би буруу одог бол яг нөгөө Ватиканд дээ штэ. Яг энэ хэл дээр ATM-үүд нь бүгдээрээ ийм хэлтэй байдаг. Оо, тийм үү? Гэхдээ яг англи мангли байдаг л бахалтай сонгож. Гэхдээ ер нь үндсэн ашигладаг хэл нь. Бас сони юм те. Тийм байна. Үзмээр юм байна нэг очихороо. 80 30 очихороо. Өглөөний мэнд.
Манаа Сайн Байна уу? өглөөний Хэмлээ. мэнд. багнаа байна. Багнаа амжилт. За Ромын эзэнт гүрний аль биесны хэлнэ? Латин. Нөө тэгэлгүй яах вэ? Зөв маш зөв. Лив улс хойд талаараа ямар тэнгистэй хилэлдэг вэ? Газар дундын. Оо үе яасан онц би. Тийм байна. 1582 оны 10 сарын 4-өөс юуны тооллыг эхэлсэн гэж үздэг вэ? 1580. Өөрийн Оо тэгэлгүй яах вэ? За, Маш аста. сайн байлаа. Зовлонгууд авчихсан Тэглээ. байна. Өдрийн ажилд амжилт хүсье. Баярлалаа. Энэ юуны Григорлуу шилжсэн бос хэсэг бас нэг түүх сонирхолтой юм билээ. Тийм үү. 11 моногийн займаа гараад Оросууд олимпиад хоцорч моцорч очиод энэ. За. Байна уу? Байна өглөөний мэнд. Өглөөний мэнд. За очроо. За. Очроо амжилт. Очроо юун дээр явж байгаа гэлээ хэдүүлээ чинь. Вьетнам тий. Вьетнам улсын далбанд хэдэн од байд юм бэ очроо? Хөөх нэг од өгдөг. Оо тэр зөв Тийм. шүү дээ. Тэгвэл хиний гаргасан зарилгаас болоод Өмнөд Америк ТV улсуудаас Бразил улс цор ганцаараа Португал хэлтэй болсон бай. Хиний гаргасан зарилгаас болоод За. Спаны хааны хөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. баярлалаа. Баярлалаа. Өдрийн ажилд амжилт. Аймаа явуулахтай амар бахархалтай явал. Газар зүүн хичээл орж байна. Хоёлын төр завсарлах басна дараа нь. Тэхүү. За тэгээ. Угаасаа арай холбогдоог байх шиг манайхан. За. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаа танилцуулъя. Жинхэнэ эрх чөлөөний бэлэг тэмдэг Jeep Wrangler дэмжин ажиллаж байна. За 2024 оны загвар нь 229 сая, 2025 оны загвар нь 250 сая төгрөгөөр маш тусгай үнээр тэгээ маш цөөн тоогоор борлуулж байгаа. Тийм учраас та үнэхээр одоо эрх чөлөөг мэдрэхээр те эрх чөлөөний бэлэг тэмдэг болсон Jeep Wrangler-ыг авахыг хүсвэл яараарай. Яарах нэ. Яараарай. За хаяг нь хан улдуурыг Яарамгийн гүүрний замд барилгах Jeep үзэсгэлэнгийн танхим дэлгэрэнгүй мэдээллийг 7718 11 11 гэсэн дугаараар лавлж болно. 7718 11 11 бүтээгдэхүүний тоо хязгаартайгаа учраас дахиад хэлэхэд амжид захиалаарай яараарай гэж байгаа шүү. За тэгээ жинхэнэ эрх чөлөөний бэлэг тэмдэг Jeep Wrangler. За Jeep Wrangler та баярлаа. Гоё машин шүү. Гоё машин. Би л ерэн дуртай. Оо гоё. Манай 72 13. Сайн уу? байна энэ нэг арадгийн чирээр заа нэвтрүүлэг мөн үү? Тийм байна. Асуултанд хариултанд холбогдно. Аюу нэвтрүүлэгт холбогдож байгаа нөхөө хэм блэ? Энэ сайн зэ гэж байна. Сайн заяа. За амжилт хүсье сайн заяа. За, ийм асуултан дээр явж байгаа. Хиний гаргасан зарилгаас болж Өмнөд Америк ТV-ийн улсуудаас Бразил ганцаархнаа Португал хэлтэй улс болж үлдсэн юм бэ. Нэг хүний гаргасан зарилгаас болсон байна. Нэг хүний Ямар хүн зарилга гаргаж болох уу гэд хөөгд бодохоор. Бразил Америк хоёр. Ер нь бол дэлхийд дахин Филиппээс авсан болов? Филиппээс авсан болов? Нэг Колумбсын үеэс болсон доо. яг нэг тэр нөө зарилга гаргасан хүний л хэлүүлэх гэдэг байна. Хараагүй зарлиг гэдэг чинь ер нь бас хэн дуртай хүний гаргадаг юм биш шүү дээ. Зарлиг дээр нь жоохон анхаарлаа хандуул. Яа, дараагийн өндө боломж алгая. За За өдрийн ажилд амжилт хамбагцсан баярлаа. Зөндөө холбогдорой манай сайн заяа анхудаа холбож байгаа юм шиг байна. Тийм байна. Юу игдүүтэй ингэнэ сая үнэхээр игдүүтэй болоод байсан тий. Тийм байна. 77 77 38 83 77 88 30 99 байна уу? Байна. Сайхан маш Өглөөний нэг байна. мэнд. Өглөөний мэнд 70 байна. 70 амжилт хүсье. Далай. За 70 Хиний гаргасан зарилгаас болж Бразил, Португал хэлтэй үлдсэн бай. Ерөнхийлөгч. 3 дахь хүн. 3 дахь хүн тий. Тэгээ 3 дахь хүн. Айгуу сайн. Тэгээд их зоригтой хариулаад байгаа юм байна шүү дээ. Ромын паплам гэж штэ. Ромын паплам Бразилчи ганцаараа Португал хэлтэй бай гэж зарилга гаргацсан. Тэгсэн байлгүй одоо нөхөр тий. За одоо ч ихнээсээ ихний асуулт. Ямар гол хагийн хар нуур номингоос их аваад орхон голд цутгадаг вэ? Хагийн хар нуур номингийн голоос их аваад орхон гол зутгадаг. Нуураас. Ямар гол вэ? 5 4 Ус. Ширгас нуур. гол штэ гол Гол нуур биш. нуур маань тэндэл байж байгаа Тийм, гол нуур урсаад байгаа зутгахгүй штэ. шүү дээ. 2 мэдж байгаа голоо хэл санаанд орсноо шууд бууд Тийм. яад ямар. Яа,
Нэг хариултаа За шууд нэг гол хэл хэл. Ядъя. Ядъя хог алдсан. За өдөр яаж ирсэн юм? Холбогсон баярлалаа хөө. Баярлалаа. За. Читэр гэхдээ сая яг адилхан юм дээр найдсан баг те. Өглөө нэмэнд Өглөө талж. Далис амжилт. Өглөө нэмэн. За ямар гол вэ? Хагийн хар нуур номингийн голоос их яваад орхон руу зутгадаг. Хоол гол юм байна. Туул гол шүү дээ. Туул гол юм нэ. Зөв. Японы хамгийн том арал ямар нэртэй вэ? Хойдолтой нуу талтай. Кюшүү нуу. Өдрийг сайхан өнгөрүүлээ. шүү. За өдөр ажиллана амжилт. Алтчаад айгуу цуглаг гарнаа мань. Манай 94. Өглөө нэмэн. Саруулан. Амжилт. За Японы хамгийн том арал нь ямар нэртэй болоо? За одоо бууд. Монголын нэг үгтэй их ойролцоо юм байна. Нэг тийм Монгол олон үгтэй шүү дээ. нэг үгтэй их ойролцоо. Баялаг шүү. Нэг үсгийн сольчих юм бол яг нэг монгол үг Сольчих юм болов? боллоо. Тий. Сольчвол. Тийм Санаа аа. юм лөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа. За өдөр ажиллана амжилт баярлаа. Ингэж байна. Төөрөгдүүлэх. Энэ нэг тийм за юу гэмэрч юм те нэг юм одоо ингээд түлэгдээ шатахаар гардаг юм. Заваараа бай. Заваараа. Тэрнтэйг ойролцоо үгүй байна. Гэхдээ бүрхэг л байгаа сте миний төхөөлөлт. Тийм ээ. Одоо угаасаа 3 дахь хүн л те. Яг уу. Төхөл. За 99 13 яг хариулна. Яг Бано. Оо. Жохон аян сонсох уу? За яа шиг. Бано. Байна. Үгүй яах вэ? За сайхан амарсан байхаа. За. Японы хамгийн том арал чинь ямар нэртэй вэ? Хоккайдо юу вэ? Юу 3 дахь хүн. Тийм биш хоншуу гэдэг арал юм байна. Хоншуу гинэ. Тий хиншүү гэдэгтээ би ойролцоо гэсэн баггүй юу? За Токио гэдэг арал юм байна штэ. За тэгвэл таны ихний асуулт. Хөрш орнууд нь бүгд далайд гарцгүй улс Аз твд ганцхан байдаг. Аль улс вэ? Хөрш орнууд нь бүгд далайд гарцгүй. Бөөнөрөө далайд гарцгүй. Бөөнөрөө далайд гарцгүй. Хуршон бонусоо гарцгүй. Тийм тэгэнгүүтээ юу Азийн улс. Тийм хөрш орнууд нь бүгдээрээ далайд гарцгүй нэг улс бай тийм ээ л та. Хөршилдөг улсууд нь. Энэ ямар улс вэ? Тийм биш. Азад ганцхан байдаг. Оо тийм бэ. Монгол. Гүүгүү тэгэхээр ч нэг хөрш тийм хөршүүд чинь далайд тавьчих. Далайд ш. За ха баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За. За өдрийн ажилд амжилт. Заах нэг бааха хариулт хэлээл гардаг. Өтөр төргөөс олохгүй хамгийн хариуллаа. Бас нэг юу сухтаал гэсэн мэн тийм ээ зөв. 77 77 38 83 77 88 30 77 олж болчлаа тий. 77 88 30. Яста мэдгүй л байсан юм байна. Би бол мэдэхгүй байна. Харснуудаас гадсан зүг хараад энд бүр нэрэ чиглэлээ. Хэдэн улс байна хөршин? Одоо за. Манай 80 тэгдэг. Өглөө нэмэнд. Баатраа амжилт. За хөрш улсууд нь бүгдээрээ далайд гарцгүй ганцхан улс байдаг гэнэ Азад. Энэ ямар улс вэ? Казахстан уу? Өдрийг сайхан өнгөрүүлээрэ биш байлаа. За жоохон зөрсөн шүү. Өдрийн ажилтнаа амжилт баярлаа. За. Казахстантай тэгтээ хэлдэв байна. Тийм байна уу? Тийм байна. 1 2 нэг нь Казахстан болчихж штэ тий. 4 5. Яа зүг байна уу? 99 тэг 4 MJL радио. Байсан байна уу? Сайн байна уу? Өглөө нэмэнд. Өглөө нэмэндээ. Нэр нь хэн блэ? Аси. За сэтэ амжилт хүсье. За 3 дахь хүн болж байгаа. Хариултаа авч болно. Хөрш орнууд нь бүгдээрээ далайд гарцгүй Азад ганцхан байдаг улс. Ямар улс вэ? Хятад. Хятадын цаан чинь Яг нөгөө хөрш улсууд нь далайд гарцгүй гэдэг утгаар нь бас нэг тэгэж тийм бодож болох л гэдэг лог гин хөөж. Яхал та. Тэгтээ биш байсан. Тэгтээ 3 дахь хүн штэ. Өө тийм ээ. Яг саний аяыг мартаарай. Узбекистан гинэ. Тийм ээ, Узбекистан. Тийм. Казахстан, Кыргызстан, Тажикстан, Афганистан, Туркменистан. Энэ хажуу талд нь нөгөө юу байна? Ус ингээ харагдаад байгаа байхгүй тэр бол Карибын тэнгис болохоос далай биш тийм байна, тийм байна тий. Тийм байна. Тэнгис далаач өөрөө. За одоо ч ихнээсээ ихний асуулт. Хойд цэнхрийн агуу ямар суманд байдаг вэ? Хойд цэнхрийн агуу. Хойд
Чингис гэсэн үү? Цэнхэр Хойд цэнхрийн агуу юм. Манад байдаг. Монголд байдаг. Сэхрийн агуу гэдэг чинь ховдод байдаг. Ховдын ямар сум уу? Ховдын наанд байдаг да. Барив чараа биш үү? Тэр бодоо. Яа, юу гэдэг лээ. Нааша ховдоос дөнгөж гараад явж байдаг сум. Нэрийн ламбар нэрээс. Ховд яг аймаг нь бол хилчлээ тий. Ховдод байдаг. Тэгээд нэг нааша явангууд барив гэж байдаг. 6 үсэгтэй юм байна. 6 үсэгтэй сум. Одоогон ч яг хөвт. Энэ сумын төвөөс 30 орчим километрийн зайтай байдаг гэж энэ цэнхэр. Тэгээд амар тоостой юм. Нэрийг мэддэггүй яана. За өстө уучлаарай. Нэг сум бодохгүйсэн нь ховдын. За. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Шайн. За баярлаа. Өдрийн ажилд нь амжилт олгосон баярлаа. Бас хөгжилтэй. Хөөг байж байгаарай гэдээ. 91 13 байна уу? Үлээнэмтэй. Батэрдэн Бат дэлгэр за уучлаарай буруу. За хойд цэнхрийн агуу маань ямар суманд байдаг вүлээ? Ховдод байх нь байд юм байна. Манхан. Манхан. Зөв штэ. Маш зөв. Махнаас 30-аад километрийн зайтай байдаг гэж байна. Сайгон гэж өнөөгийн ямар нэртэй хотын нэр байсан бэ? Сайгон. Сайгон. Сайко. Сайгон. Нэг хотын нэр. Тий, нэг социалист дэглэмтэй байсан. Нэг улс байна. Хариулт авъя. Сөүл юм болов? За бишэлээ. Өдрийг сайхан Өдрийн ажилд нь амжилт. Аз руу явж байгаа нь зөв шүү. Аз руу явж байгаа нь зөв. Чиг нь бол зөв явж байна. Тийм. За дахиад нэг сонсогч авах юм шиг байна те. Тэгээ нэг сонсогч авчих. 77 38 83 77 77 88 30. Өнөөдрийн та мэдхүү хин сүлийн сонсогчийг авъя. 8818. Сайн уу? Байна уу? Сан байна уу? Сайхан амарсан юм бэ? Жага. Жага амжилт. За Сайгон гэж өнөөгийн ямар нэртэй хот вэ? Өнөөгийн Вьетнамын Хочимин. Яг зөв. Хошимин. Зөв. Тэгвэл 1908 онд нэг солиор Сибирт унсан. Ер нь энэ хэмжээ нь бол Токиото дүүц хүчгийнэ. Энэ солирын нэр нь юу вэ? Би сая буруу. Солирын нэр нэ. Тийм их алдартай. Би сая буруу мэдээлэл өгч нөгөө унаад нөгөө учруулсан хохирол нь Токио хотын нутаг дэвсгэртээ дүүгэх үс юм биш үү? Солир бол арай жижиг бахан те. За. Алдартай солироо. Тийм түүхэн журн бол байдаг. Солир гэхээр ер нь орж ирдгүй. сонин нэртэй те. Тий. За буудах уу гэж. Одоо буудад Орж ирэхгүй байна уу? ерөөс орж ирэхгүй нэ. За. 10 жил залгаж нэг ганц удаа холбогдсон юм лээ. Тийм үү. Холбогдорой маргааш. Тий. Тий нөгөө Зөндөө зүйл. холбогдорой. За баярлалаа. Өдрийн ажилд амжилт хүсье. Баярлалаа. За танаас амжилт хүсье. За. Яг хэлэх юм уу? Тэгээ те. Одоо. За хэлэл. Юу? Хариултыг хэлэх юм уу л гэсэн. Хариулт уу? За хэлчих. Тунгуусын солир. Тэгэлгүй яах вэ? Одоо тийштэй гэж. Тий, сонин нэртэй нэг ямар учиртай мэдэхгүй те. Энэ коммент. За тэр жах уу. Тийм ээ элдв нэр санаанд орно. За манай өнөөдрийн ялагч 7 хүн тодорсон. Ариун болд, Тимур, Сэлб, Мөнх жаргал, Гамбаах, Түмээ, Багнаа байсан. Жижигхэн хүн аль өнөөдөр орж ирсэн. Холбогдсонгүй тий. Холбогдож чадсангүй юу яасан? Унтсан уу зайлвал манай хүн. За тэгээд холбогдож ялагч болсон бас холбогдсон бидэнтэй хамт байсан бүх сонсогчдод баярлалаа. Өдрийн ажилд амжилт үзье. За ингээд 8 цаг 55 минут болсон. Мэдлэг гэж менингийн талуураатай та мэдхүн нэвтрүүлэг маань өндөрлж байна. Өнөөдрийн нэвтрүүлэгтээ ханиадтай тэмцэх ээжийн нууц Aquamaris хамтран ажиллаа. За ингээд та бүхэн үргэлжлүүлэн 9 цаг 10 минутаас нөгөө тал нэвтрүүлгээ хүлээн авч үзэж сонсоорой. Баярлалаа. Хамт өрөлдсөн баярлалаа. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3